Morning. Өглөөний мэнд. Бүгдээрээ сайхан амарсан уу? Амар байна уу? Өнөөдөр шиний нэгэн богийн сая зүгчгээ гаргачаад одоо гэрлүүгээ орох гэж байна. Өө ээжийн хоёр зулцгийг хараа. Өө миний хоёр өөр. Бэйби ээжийн хөлөг ээж. Та нар минь өглөө осоо зүгчгээ гаргаад сайхан золголтоо хийх гэж байна уу? За ингээд ороод цаха аав ээжтэйгээ үр хөвгтэйгээ золголтоо хий да. Тэж өрөө. Мами ангаалгаар ээж юу? Ээ миний хоёр бохон. За тэгээ сайхан үр хөвгтэйгээ жалахыг жалахыг жалахыг. Амар байна юу гээгүй минь юу? Чи гадаа хөтмөн бэби. Амар байна уу? Сайхан сайхан уу? Урт настаа удаан жаргалт яваараа минийх үү. За хэрэг юм. Амар байна уу? Сайхан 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 уу? Урт настаа удаан жаргалт яваараа минийх үү. Тамар байна уу гээ. Тамар байна уу гээ. Тамааш тэгээ жалгаараа ээжийн шахах үү. Сайхантай сайхан шинжсэн үү миний хүүхэд. Урт настаа удаан жаргалт яваарэ миний хүүхдээс. Сайхантай сайхан шинжсэн үү. За суух уу? Би суух уу? За, бүгдээрээ сайхан шинэлж ирөө. А бүгдээрэнд нь нохоо жилийн мэд төргийа. Богиогоос нь та нартай энэ өмсөж байгаа дээлийнхаа түүхийг хуваалцгаад богийн энэ дээлийг болохоор энэ дээлийн материал нь хэдэ пүүс үү? 70 оны торг. Манай ээжийн ээж, манай эмээ одоо бурхан болоод 2001 онд бурхан болсон тийм 2001 онд гэдэг чинь одоо 17 жил болж байгаа. Тэгэхээр эмээ маань амьд цэрүүн багта энийг одоо надад зориулаад хадгалж исэн байгаа хгүй. Намайг одоо шил бүр жоохон хүүхэд байхад. Тэгэхээр энэ хэдэ пүүс маань дор хайж баг 30 жилийн настай пүүсүүж иж магадгүй. Намайг хүүхэд байхад эмээ маань аваад яг надад зориулаад ингээ хадгалж исэн пүүсүү. Тэгээд урьчнан ээж маань эрэхтэй надад ингээ яг зориулаа дээл хийлгүүлж авчирсан. Тэгээд их түүхтэй материалтай их гоё дээл надад тааруулж ээж бүр яг ингээд хажууд нь байж байгаад ингээд хийсэн юм шиг ингээд сайхан авчирч өгсөн миний дээлийг. Баярлалаа эмээдээ, баярлалаа ээждээ. За одоо ингээд бид нэр сая дүүнэр маань нэрээд золголтоо хийчлээ. Одоо ингээд гадуур золголтоо хийгээ гарах гэж байна. За гадаа сайхан шиврээ бороотой дулаахан өдөр байна. Өнөөдөр шиний нэгэн бид нэр ихний айлдаа золголтоо хийхээр ирж байна. Адраахын гадаа ирж байна. Замд нэлээд трафиктай бид нар цаг гаруй явж байгаад ирлээ. За ээж их дэше гараа. Сайн уу? Сайхан уу? Сайхан уу? Сайхан уу? Ондчихлаа. Аа. Аа. Сайхан уу? За сайхан та. Сайхан уу? За сайхан уу? За мөн ээ нөө. Сашин дэс хаа сахно. За алдраахын дээрэл алдраахын судал дээр сууж байгаа цолгол хийгээд байна. Сайхан. Ахтуусын дээрс үхэх гэдэг завшааныг олсон тийм маш их талархаж байна. А энэ үгүй манаа нөхөр хэллээ. За өнгөрсөн дахиад жил бид үхэнд сэтгэл хангалуун хүн болохны бодол сэтгэл санаа тайм сайхан ажил төсөн үйлс бүтэмжтэй өнгөрсөн. А ирж буй энэ нохоо жил бол нөхөрсөн нохоо жил гэж одоо хүмүүс ярьж байна. Бүр аль бие ёсоо цаанаас ингэж нэрлсэн юм байна. За энэ нөхөрсөн нохоо жил бид бүхэнд аз жаргалтай, айл хөшөөрөө эвтэй найрамдалтай, бие биендээ тустай, дэмтэй, эрүүл инх хамгийн сайн сайхан биднэрт одоо билэгдэж ирнэ гэж бодож байна. Тэгээд өнөөдөр бас энэ алдраагийн дээрээ шинэ сайхан залуучуудтай гэр бүлийнхээ танилцлаа. Манай Австралийн хүү байна. Канадаас ирсэн манай Монголын гэр бүл байна. Монгол хүмүүс хүний газар ирэхээр бие биенээ илүү хайрладаг юм байна. Өөрөө ирэхгүй тэр хүнд их сайхан хоёуг хилмээ санагддгийм бай.
Тэгээ та бүхэндээ бүгдээрээс нь энэ хож ийж яаж ч болох юм хэмэрлэг мөрлөг яваарэ гэж бид хэлсэн. Тэ эрэгөө чи нэгийг тогтоочихё. За бид хэд дараагийн залгуултаа хийхээр цомогийн доо ирж байна. За ээж их ороорой. Минийх нок нок ангар гэрэж их. Энэ беби нэ номи айна нараа шоколад талх өгсөн чинь бүр юу болоо вэ? Айна нэ. Ий, энэ дүүг арчих нь байна. Яа бүхэн миний. Ой, эч хүнээ. Анаа гоё юм өгсөн чинь миний хөөстэй амар болсон биз дээ. Беби се чиз. Чиз. Амар байна уу гэрэ? Амар байна уу гэрэ? За, ингэж ингээгөө. Ингээл гараа ингээ. Энд байхгүй. Чи гарын доогоор нь. За, ингээд амар байна уу? За, тэг үнсэрээ. Чинг үнсэрээ. За, ингээд. Хайр хэрэгтэй гэдэг багхай. Хаг. Окей. Яаж хөөхдөл вэ? За, одоо шүн баг 10 цаг болж байна. Бид хэд зогсоо. Хийсээр явна. Хоёр беби хүртэл унтаагүй байна. Одоо ингээд сүлжээ айл руугаа явж байна. Өнөөдрийнхөө зогсолтын хувьд өнөөдөр сүлжээ айл руугаа явж байна. Бид хэд яг Сиэтл даунтаун явж байна. Бүр 10:25 болж байна. Би тий сүүлийн айлдаа ирж байна. Ээжийнхөө миний алг үрээ, миний хөө ядарч байна уу? Пуш. Оо, нааны пуш их юм аль ээж нь дараад. Оо, миний хоёр бүр ядарсан гинэ. Бүгдээрээ хааг хийгээд аавда тэрүүлсэн байна. За, харин. Энэ айлдаа. За, сайн байна уу? Hi baby. Oh my god, you baby. Come here. Тэгээд бас гэлтэн. За би тий дараа явж ингээд гоё үнэтэй сүтэй цаа уу. Би одоо дуул чадахгүй. Алий би чамд өгөн хийж хөө. Дуулж хуурдаад. Тэгээд тийм ахыг идэхгүй. Сожи. Одоо айны дугаараа шири дээр очицсан. Бэби хара хавсаар цаа. Бэби бүр цаан хавсаар цаа уугаад байна. Энэ тас ядах цаа. Оо одоо бүр шин 1:50 болж байна. Бид сүүлийн айлынхаас ирж байна. Бүр ядарчлаа. Хоёр беби замдаа унтаад бүгдээр ядарч одоо унтах шиг гэртээ орж унтах юм чи.